хөтөлбөр үргэлжлүүлж байгаа үзэгчдээ энэ 7 хоног би бүхний урлагийн танилцуулга болонтой хамт байгаа үзэгчдээ бүхэндээ баярлалаа. Өнөөдөр 2-р өдрийн маань урлагийн танилцуулга болонгийн маань хичээл эхлэх гэж байна. Энэ 7 хоног хугацаанд та бүхэндээ зориулаад Флорас бүжгийн клубээс Саса бүжгийн талаар мэдээлэл хүргэж байгаа. За бүжгийн багш Гүн Бадрах маань бол хичээлээ зааж байгаа. Тэгэхээр энэ бас үлэний мэндийг хүргэе. Сайн хамарсан уу? За баярлалаа. Сайн хамарлаа. Саса бүжгийн хувьд бид нар өмнөх хичээлээр бол үндсэн 4 үйлдэл хийсэн байна. Өнөөдрийн хувьд би Саса бүжгийн хамгийн чухал элементүүдийн нэг бол баруун эргэлтийг үзэгчтэй болон хоёртаа зөвхөн тайлбарлаж өгье бас хичээх болно. Тэгэхээр ингээд баруун эргэлт маань эхлээд мөн адил энгийн алхамаас л үүсэж байгаа гэсэн. Тэр хамтдаа эхлээд одоо өнгөрсөн хичээлийн 4 алхамаас үндсэн хөдөлгөөн нэг хийж үзье тийм ээ. За үзэгч маань бас магадгүй санджаж магадгүй зөвлөс урагш алхах нь 1 2 3 баруун хөлөөс хааш алхах нь 5 6 7. За энэ бол одоо саасаа бүч үндсэн алхам байгаа шүү дээ. За энэ үндсэн алхам дээр эргэлтийг нэмж өгнө гэсэн. За хэдүүлээ 1 дээр урагш алхах. 1 1. За одоо 2 дээр алхам ихтэй хоош аарах шүү. 2. За одоо зөвхөн хажуудаа хураад урагш аарах. 3. Ингээд болж байна. Одоо энэ зөвшөөрлөлтөө хаашаа үзүүлгөө 5 6 7. За хамтдаа дахин хийгээд үзье. Энэ бол саасаа бүжиг баруун гэл. 1. За нэг дээр хамгийн гол нь яг урагшаа алах хэрэгтэй шүү заяа. Урагшаа. Яг урагшаа алах гэсэн. 2 3. Э хаашаа 5 6 7. За. Ингээд болж байна. Баруун. Ямар ч байна. Яг хоёр тал түүм тий. Тий гэнэ. Тэнцвэрээ болох хэрэгтэй байх. Аха. Саасаа бүжиг хамгийн гол зүйл нь юу байдаг вэ гэхээр бүх тоон дээр алхам байдаг. Ингээд бус бусад бүжиг бол ингээд 1 2 тоог ч юм уу үнжиж болдог шүү дээ. Ингээд байж болдог. Хөдөлгөөнгөө тий. Хөдөлгөөнгөө мэдрээ зогсож явахгүй байдаг шүү дээ. Тийм ээ. Саасаа бүжигийн хувьд бол бүх тоон дээр алхам их хэрэгтэй гэсэн. Энийг би яагаад хэлээд байгаа юм гэхээр хүмүүс ингээд эргэлт гэдэг юм гээд шууд байранда ингээд ингэж эргэдэг байхгүй юу. А эргэд яг болно. Гэхдээ саасаа бүжиг баруун эргэлт одоо хамгийн анхан шатаар сурж байгаа хүний хувьд бол алхамаараа яж юм бол маш энгийн амрах маань гэсэн. За хамтдаа яг алхамаа яг явъя. 1 энд алхам, тэгээд 2, тэгээд 3. Яаша? 5, 6, 7. Хадаг удаа. 1 2 3 5 6. Цүл явлаа. 1 2 3 5 6. За, папа нэр гэж нэ. Гайгүй. Гайгүй. Тэгэхээр олон дийгээд бол нэг шинжтэй дараалал олон хийчих нэг шинжтэй. Тэгэхээр ерөнхийдөө яг энэ хөө одоо баруун эргэлтийн 3 алхмыг яаж бүжиг болгох вэ? За дээр нь яг толгоогоо эрэхгүйгээр эрэх вэ гэдэг нь хэлж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бид нар одоо үгсээ хэлдэрс үзсэн шүү дээ тийм ээ. Зүгээр энгийн энэ алхмыг хөлний тавилтаар илүү бүжиглэг болгож байсан тийм ээ. Илүү одоо хөлний дэвгэрхэд болгож байсан. За тэгвэл хэдүүлээ баруун эргэлтийг яаж бүжиглэг болгох вэ гэдэг нь анзаар. За тэгэхээр ингээд саасаа бүжиг маань өөрөө бодомжинд үүссэн бүжиг. За тиймд одоо ихтэй юм ихтэй хоёр бүжиг гэж ойлгож байгаа. Харилцаа явагдаж байсан байх тийм ээ. За эндээс тэмүүд үнцэн үдгээр явж байгаа бид хоёр. За бид хоёрын хооронд тодорхой хэмжээний зай байна тийм ээ. За яг энэ зайг баруун эргэлт хийх тэр мөчид би эмхтээдээ ч юм уу одоо эмхтээ нэрхтээд ил ойртох боломжийг олгодог байсан байна л да. Жишээлх юм бол одоо би хэрэг урагшаа алхахгүй ирэх юм бол ийм болох байгаа. Яг байж болно. Гэхдээ үндсэн бидний зорилго маань бие биендээ ойртох чухал байгаа байхгүй. Тэгэхээр би 1 гэдэг тоо нар яг урагшаа авах гэсэн. 1. За тэгвэл бид нар харс тол гарч ийн. Үнрээ үнэртүүлж ийн. За эмхтэй хүн бол одоо үсээрээ илбээд тгээ буцаа гарна гэсэн. За ийм одоо зорилготой авах нь шээ заяа бараг хэлтгэв. За хамт тгээд үзье. Одоо чи хэрэглээ. 5 6 7. Аа сайн байна. 1 2 3 5. За эндээс хэрэглээ. Намаг өдөртгөр явь шүү. 5 6 7. За одоо хоёул доош харахгүй. Яг над руу харж байгаа шүү. За. Үсээ гоё. 1 2 3 5 6 7. 1 2 3 5 6 7. 1 2 3 5 6. За хасараа бол ингэж ирэх юм байна. За тэгэхээр ерөнхийдөө яг саний хэлсэнтэй адилхан бие биенийг харж бүжиг хэрэгтэй. Энэ маань өөрөө хасын бүжиг учраас би яг нэг аватарын холбоос гэж ярьдаг юм л да. Аватар гэдэг кинонд нэг морьтойго үсээрээ холбогддог шүү дээ. Яг тэрнтэйгээ адилхан хэрвээ бид нэгэд нүдэрээ холбогдож чадах юм бол заавал гар барихгүйгээр хүртэл хоёулаа харилцаад хөдөлгөөн боломжтой байх хэрэгтэй. Нүдэрээ ялцсан шүү дээ. Тэгээ одоо ингэ гэж шүү гэдгээ ойлголцсон тийм. А тэгэхээр илүү бид хоёр яг хамт бүжгэж байгаа гэдэг нь илүү том харагдана гэсэн. За, эргээс орчлаа шүү дээ.
сайн сураг байна. Одоо мэдээж энийг сайн давтаад байж шүү дээ. Улам бүр сайж байна гэсэн үг. Тэгээд сайн бол зүгээр ингээд алхаад ирсэн бол одоо нөгөө баг зэрэг жоохон доошоо сууж байгаа. Таа цай хийж алхах нь шүү дээ. Тэгэл эрэхтэй өгсөн шидэл. Тэг. Энд чинь бас энэ бүжгийн гол агуулга нөхгүй тийм шүү дээ. Тэгээд энэ багшийн дөрөвний хэлсэн үгээр сайхан таалагдж байна. Энд чинь мэдээж л одоо арт өмнө эрэхтэй эмгт хоёр хүний бүжгэлж байгаа. Тэгэхээр бүжгэлж байгаа тэр сайхан мэдрэмж авах нь бол бүжгэлж байгаа хүнийхэн тэр бүжгийн хэм тэр мэдрэмжийн мэдрэх нь шүү дээ. Мэдрэх процесс нь ерөөс эргэлтэнд байна шүү дээ. Тийм. Илүү ойлгож хэлж байна гэсэн тийм. А тэрээс гадна ерөөдөө хүмүүс ингээд хэрвээ анзаарч харсан бол яг сааса бачаад хэлсэн байгаа юу хосын бүжгүүдийн хувьд бол залуу ерөөс тэр бүжгийг өдөрлөгөө тэр чигээр аваа. Одоо яах вэ гэдэг нь тийм. Одоо яах вэ гэдэг. Би одоо хизэн одоо ирэх үү хизэн хаашаа ухшаалахгүй хизэн дараагийн үдэр хийх гэдэг залуу үдэр дээр явчихдаг гэсэн. Хэрвээ энэ одоо хөдөлгөөнүүдийг илүү энэ удирдлагуудыг илүү сайн бүр яг тэр хэрэг дагуу заалгах юм бол мэдээж Флоренс Бүчгийн сургууль дээр ирээд сурах боломжтой байна. Флоренс Бүчгийн сургууль гэснээр бас энэ Флоренс Бүчгийн сургуулийн талаар мэдээлэл. Яг одоо сургуулийн статустай байна шүү дээ. Магадгүй зарим газрууд бол одоо клуб ч гэдэг юм уу тийм сургуулийн төвөж явдаг шүү дээ. Тэгэхээр танах бол сургууль юм биш үү? За Флоренс Бүчгийн сургуулийн хувьд бол ерөнхийдөө бүх төрлийн бүжгээр анхан болон дунд хэсэг төсний гэдэг хичээлүүд явагдав. За энэ дээр нэгдээд одоо уран урал зам одоо юу нэг гимнастик хичээл гэдэг явагдаж байгаа. За байршлын хувьд гэх юм бол бүхий өргөний баруун талын мэдлэлчин зочд бодлын үргэлтгэлийн 13 дахь ерхдөө Монголд байгаа хамгийн дээр байрлалтай бүжиг гэж болохоор хамгийн өндөрлөгийн юм байна шүү. Хамгийн өндөрлөгийн байрлалтай бүжиг гэдэг байгаа. Тэгээд ерхдөө яг энэ бүдийн нийтийн татсан бүжиг саасаа бачаадаг Кизомба гэдэг бүжигийн төлөвлөгөөр бол байнга эсэлтийг авч байгаа. Хамгийн гол онцлог зүйл нь юу гэвэл манай бүжиг сургууль маань өөрийн гэсэн одоо хичээл стандарттайгаар сургалтыг явуулдаг. Ерхдөө өөрсдийн хөтөлбөртэй байна шүү. Өөрсдийн хөтөлбөртэй гэсэн. Манай сургуулийн ерхдөө 3 сарын хөтөлбөрт хамрагдахад та саасаа бүжигийн анхны мэдлэгтүүдээ дэлхийн айл ч үзэгт очоод хэвдэж бүжиглэг чадвартай болоод төгснө гэсэн. Тэгээд одоо суралцахад магадгүй нөгөө нэг ажил цагтай одоо хичээл сургалтаа ч юм уу ингээд залуучууд байлаа. Тэгээд тэр цагийн цагаа өөртөө сонгох ч юм уу тохируулах болцоо юм гэдэг. 7 өдрийн хэдэн өдрийг хичээл. Аа, ергөөдөө яг одоо нийтийн латин бүжиг насан туршидын энхүү анги маань бол ергөөдөө ажил таасны дараа буюу орой 19-өөс 19 цагаас хойш ингээд цагууд маань зогсчих зэрэг. Аа, яг одоо хүүхдийн ангиуд бол мэдээж өдөр байна. За, тэгээд ергөөдөө хүүхдийн хичээлтэй ингээд холбогдуулаад энэ цаг нь яг цаг. За сааса бүжгийн хувьд яг өнөөдөр буюу өнөөдөр чинь 4 сарын 16-ны өдөр өнөөдөр анхны хэсэг тавьж байгаа. Тэр та бүхэн эхгүй одоо хичээл сонгох гэсэн юм бол арай 20 цагаас хөлцөөрөө шууд ирээл бүртгүүлээ шууд цааш болж байгаа шүү дээ. Би өөрийн бие хичээлийг авах болно. Тэгээ сааса бүжгийн 3 сарын хөтөлбөр өнөөдөр бас шинэ хэсэгтээ авч байгаа. Ингээд хүмүүс одоо юу гэдэг 3 сар хүлээж байгаа маш их хүлээлттэй байна л да энэ анги. Тэгэхээр одоо яг нэг хөлхөх үе гоё тарцсан байна шүү дээ. Тийм үү? Өнөөдөр одоо боломжийг авахгүйгээр ирж таасаа бүжгийн сураарай. За за. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн хичээл маань одоо эргэлт байх ба ахад үргэлжлүүлээд үзэх үү? За энэ дээр одоо үндсэн нөгөө нэг саасагийн дөрвөн үндсэн хөдөлгөөн үзсэн байгаа шүү дээ. Энд дээр нэмээд дахиад нэг хөдөлгөөн үзчихье. За одоо өмнөх хөдөлгөөнүүд бол ергөөдөө үндсэн алхам. За тэгээд side to side, front to front, back to back буюу яг алхамгаа чиглэлээр нэрлэгдэжсэн бол энэ хөдөлгөөн маань арай өөр нэртэй. Кумбиа. Кумбиа. Айдэд үзээрэй. Кумбиа. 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 За кумбиа гэдэг алхам маань хөлөө хойгоороо тавьдаг алхам байна. За зүг хөлийг баруун хөлөө хойд тавила. 1 2 3 и 5 6 7 и 1 2 3 за гарыг бол онжуулахд дандаа энэ хөвлийн урд ингээд чөлөөтэй хөдөлж байгаа шүү за 6 7 и 1 2 3 5 6 7 и 1 2 3 за үсэн үгээр явлаа и 1 2 3 маш сайн байна 1 2 3 side to side и 1 2 3 5 6 7 1 2 3 front to front 1 2 3 5 6 7 за одоо 3 дахь basic back to back 1 2 3 энэ дөр нэмээд кумбиа өнөөдрийн хөдөлгөөн хагуура хагуура 1 хагуура 1 үнц хөдөлгөөн явлаа 1 2 эндээс баруун эргэлээ 1 2 3 5 6 7 ваа тоо үнхээр үнхээр сайн сурч байна баярлалаа баяр хүргэе Сайн байна. За, үргэлж сайн сургалтад боллоо. За, энэ багш өнөхөр ойлгомжтой мундаг зааж байгаа учраас ойлгомжтой сайн сурж байна гэж бодож байна, тий. Баярлалаа. Тэгэхээр битэрээр дамжуулаад манай үзэгчид ч гэсэн бас эргээ сурцсан, алхалтаа хийгээ сурцсан гэдэг тав хөдөлгөөнтэй болсон байхаа гэж бодож байна, тий. Үндсэн тав хөдөлгөөн. Үндсэн тав хөдөлгөөн дээр баруун хэлсэн юм байх. Баруун хэлсэн. 6 хөдөлгөөн. 6 хөдөлгөөнтэй.
Энэ хөтөлбөрийг байхад бас явуучсан нэг аян дээр бол хөкөө мөжгөлч шүү дээ. Саса бүжгийн анхны элементийг одоо хин нэгэнтэй хамт дагаад үзэх боломжтой байна. Тийм дагаад. За баярлалаа. Өнөөдрийн хичээл бол тавханд бас сонирхолтой байсан байхаа гэж бодож байна. Тавханд энэ 7 өдрийн хугацаанд уулын танилцуулга болон гараа саса бүжгийн талаар мэдээлэл өргөж байгаа. Флоренс бүжгийн клубын за бүжгийн борших гүн бадах тавханд мэдээлэл өргөж байгаа. Танд дахин баярлалаа. Маш баярлалаа. За маргааш хичээлээр ирэх болцгий. Өдрийн сайхан өнгөрүүлээ. Бүгд найм шигтэй. За баярлалаа.